За энэ жилийн нар төмний амьдрал хавтай холбоотой төсвийн асуудал ярьж байна. Их хурлын гишүүд энэ байгаа эрт шигээ адилхан намрын чуулганы завсралгаар иргэдтэй уулзахдаа нэг юм оромцсон биш үст арай. Ард түм арай өөр юм яриадах юм. Арай нөгөө Эрдэнэт сайдын ховдод хийсэн уулзалт шиг ховд аймгийн засаг даргын орлогч сумын засаг дарга нарыг зогсоож байгаа асуулт өөрөөсөө асуулгасан шиг тийм уулзалт баярын хурал шиг юм хийгээг үзтээ. Ард түм шал ондоо юм хүсэдэх яриадах юм. Та нарын өнөөдрийн оруулж байгаа энэ улсын төсвийн тодхлоос ч шал ондоо эсрэг байр суурьтай байгаадах юм. Долоон төрлийн татвар нэмхийг өөрөөр бидний харманаас шууд нөлөөлж одоо бидний харманаас би энэ амьдрал ахуй хэцүү байж байгаад бидний мөнгө төгрөг гараад явах нь гэдгийг хүмүүс бас шүүмжилж байна шүү дээ. Ерөнхий сайд компанид ганцхан холбоотой гэх юм бусд нь ард түмэнд шууд холбоотой тэр долоон төрлийн татвар шин долуулаа ард түмэнд нөлөөлж байгаа шүү дээ. Архиуд тамиг татдаг нь эрүүл мэнд тортоо. Тэгвэл тэргийг чинь хэрэглэдэг хүмүүс бас ард түмэн байгаа гэдэг бас бодох хэрэгтэй шүү дээ. Тийм ээ. Шатхууны татвар бүх өргөн хэрэглээний барааны үн нэмэгдэхэд шууд нөлөөлнө. Энийг хүмүүс эсэргүүцэд байна. Гэтэл энэгээр энэ татвар нэмснээр 200 тэрбум төгрөг олно. Буцаагаад төсвийн тодглоо муутгаад 200 тэрбум төгрөгийн ерөнхийлөгчийн захирч нарын зардлыг нэмээд оруулаад ирэх жишээд. Хүмүүс энгийн чинь эсэргүүцээд байна. Төрийн данхраа бүтцийг багасгах гээд байна. Өнөөдөр дэлхийд дунджаар нэг төрийн албан хаагч 100 хүнд үлчдэг. Бидний жишээ авдаг Орсын улмааны улсад бол 150 хүнд нэг төрийн албан хаагч үлчлж байгаа. Гэтэл Монголд хэд байна гэж? Нэг төрийн албан хаагч 18 хүнд үлчлж шүү дээ. Энийг 20 болгоход 200 тэрбум төгрөгийн орлогыг төсөвтэй авах боломжтой шүү дээ. Өнгөрсөн жил 17 оны төсөв батлагтаа 1% төсвийн зардыг 1% багасгасан. Гэтэл 2% өсгөхөд ороод ирж байна. Төсвийн одоо энэ зардлаа 5% багасгах юм бол дахиад 450 тэрбум хэмнэх боломжтой. Асар их боломжууд энэ улс хооронд байж байна. Энгээ хэрэгжүүлэхгүйгээр энэ валютын сангийн нэр дор төсвийн тодглоо төсөө улам муутгаад оруулаад ирж байна гэдэг бол энэ ард түмний хувьд бол маш их шүүмжлэлтэй байна. Тийм учраас энэ бизнес эрхэлж байгаа хүмүүс аж ахуй нэгжүүд энэ дээр бол нэлээд асуудал болгож ярьж байгаа гэсэн үг. За хоёрдугаарт нь иргэдийн шүүмжлэлд байгаа нэг зүйл бол тэтгэврийн насыг урттсах тухай асуудал. Хятад хүмүүс, Япон хүмүүс жоохон урт насалтгал байх л та Эрдэнэт сайдаа. Монголчууд дундаж наслт 71 настай. 65-та тэтгэврт гараад зарим нь нэг сар тэтгэвэр авалгүй өнгөрч байгаа хүмүүс зөндөө их байна. 40 жил гаруй тэтгэврийн даатгалын шимтгэл төлчөөд 4 жил дунджаар хэрэглээд өнгөрч байгаа иймэрхүү асуудал. 5 жил хэрэглээд өнгөрч байгаа ийм л асуудал байна шүү дээ. Тэгэхээр энэ өнөөдрийн нөхцөл байдал энэ чинь таарч байгаа юм. Өөр аргаар эдийн засгийг сайжруулах асар их боломжууд байна. Энд дээр анхаараа. Тэгэл хүмүүсийн кармалу амьдрал руу өнөөдрийн амьдралаа аргацааж явж байгаа тэр хүмүүсийн эдийн засг руу дайрах тэр хүмүүсийн хармаа хотыг нь хооцлох тэр одоо төсвийн дотголоос энэ засгийн газар татгалзаач. Өөр илүү сайн боломжууд байгаа шүү.